Дотор pub дотор бол хэр busy байгааг бол харлаа. St Patrick's гээд та сонсч байсан байж магадгүй. Энэ бол Ирланд, за тэр зам Irish соёлыг сурталчлах, таниулах, зөвхөн энэ Ирландд биш, дэлхийн бас олон олон улс оронд бол тэмдэглэдэг. За, нэг ийм баахан ногоон хувцас өмссөн хүмүүс бол гудамжаар бол одоо дүүрэн дээ. Энэ хүний энэ одоо нас барсан өдрийг ингээ бас тэмдэглэдэг вэ гэхээр тэр Патрик гэдэг хүн бол энэ 5 дугаар зууны үед Христийн шашныг бол анх оруулж ирсэн хүн байгаа. Бас нэг саравч тавьчихсан ногоо. Тэгсэн чинь гадаа нар алга. За, өнөөдөр ингээ жоохон гадуур яваад одоо би хаашаа явж байгаа нөхөр ерөнхийдөө энэ гол парад болж байгаа газар руу нь явж байна. Паб руу ороод тэгэл ууж эхэлдэг байгаа. Тэгээ 2 цаг болж байгаа ийм үед бол одоо ингээ бүр ийм оочир үүссэн байна. Гадаа өнөөдөр нэлээ ийм сэрвт өдөр байна. Баярын өдөр.